Хүний эрхийн үндэсний комисс ямар гомдол мэдээллийг хүлээн авч шалган шийдвэрлэдэг вэ? Хүний эрхийн үндэсний комисс нь хүний эрх эрхчлөөг хамгаалах, дэмжих чигүүргийнхээ хүрээнд Монгол улсын үндсэн хууль, олон улсын гэрээгээр баталгаажуулсан хүний эрх эрхчлөө зөрчигдсөн талаарх гомдол мэдээллийг хүлээн авч шийдвэрлэдэг. Гэхдээ Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 22 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заасны дагуу мөрдөн шалгах ажиллагаа шүүхийн шатанд байгаа болон хянан шийдвэрлэгдсэн эрүү, эргэн, захиргаа, зөрчлийн хэрэг маргааны талаарх гомдол мэдээллийг хүлээн авдаггүй. Учир нь дээрх чигүүргийг цагдаа, прокурор, шүүх эрх мэдлийн байгууллагууд хэрэгжүүлдэг. Харин хэрэг бүртгэх, мөрдөн шалгах явцад хууль сахиулах байгууллага чигүүргээ хэрэгжүүлэх явцдаа таны эрхийг зөрчсөн бол энэ тухай гомдлыг комисс хүлээн авч хянан шийдвэрлэнэ. Та хүний эрхийн зөрчилтэй холбоотой гомдол мэдээллээ хүний эрхийн үндэсний комиссд дараах хэлбэрээр гаргаарай. Үүнд засгийн газрын 12 дугаар байранд байрлах комиссийн байр болон 21 аймагт ажиллах орон нутгийн референтэд бичлэн хандах. 70-тэг-2-22 дугаарын утсаар холбогдох. Захим шуудангаар илгээх. Захим хуудасны гомдол гаргах хэсэгт хандах. Мөн бичгээр шуудангаар ирүүлэх зэрэг багтана.